Сайн байна уу? Бүгдэнд нь арай мэндийг хүргэе. Тэгээ өнөөдрийн манай бити лайв нэвтрүүлэг манай хэлхэд бэлэн боллоо. Тэгээ өнөөдрийн дугаар дээр би модалига дагуулад наадам болох гэж байгаа учраас Монгол дээлээ өмсөөд тэгээд Монгол дээлэн дээр хэрхэн бодолт хийх вэ гэдэг талаар та бүхэндээ бодолтыг сонирхуулахар студид дээрсэн байна. Тэгээд бүгдээрээ бодолтоо хэлэхээс өмнө нэвтрүүлгийнхаа цахим хуудаснуудтай танилццгаая. Тэгээ манай нэвтрүүлгийн вэбсайт маань www.md1-radio.com Facebook хаяг маань Монголиан Диаспора, Facebook codes маань Монголиан Диаспора Интернет Радио Стейшн, харин email хаяг маань md1radio@naver.com гэсэн хаягтайгаа. Харин та манай нэвтрүүлгийг давталтыг үзхийг хүсэх юм бол YouTube-ийн MD1 Radio гэсэн хаягаар үзэх боломжтой байгаа. Тэгээд хэрхэн бодолтоо хийх, ямархуу бодолт хийхээ тайлбарлахаас өмнө хэдүүлээ цэлмөний бидний хайр гэсэн уран бүтээлийг сонсоод эргүүлээд студидтэй уулзцгаая. Thank you.
За бүгдээрээ одоо хамтдаа нэвтрүүлгийг үргэлжлүүлцгээе. Тэгээд бодлоо эхлэхээс өмнө манай өнөөдрийн нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа байгууллагаа танилцуулъя. Тэгээд өнөөдрийн хамтран ажиллаж байгаа байгууллага маань True Jime гэдэг байгууллага байгаа. Тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн гаргадаг. Тэгээд 100% байгалийн гаралтай. Тэгээд савн, шампон, хүүхдийн биеийн тос, скин лошн гэсэн бүтээгдэхүүнүүдийг гаргадаг байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүд маань болохоор 100% байгалийн гаралтай учраас эмзэг арьстай, батгашилт гардаг. Эсвэл нөгөө нэг биен дээр нь хашил гардаг нэлх нэрэн хүүхдүүд тийм хүмүүс эсвэл хуухны өвчлөлттэй тийм хүмүүс хэрхэлэхэд маш тохиромжтой эмчилгээний тийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн маань хамтран ажиллагч байгууллага байгаа. Тэгээд одоо болохоор бодлоо тайлбарлая. Тэгэхээр өнөөдөр ямар бодолт хэлвэ гэхээр өдөр тутмын бодлыг бодвол нэг баг зэрэг тод. Тэсэрнэ. Ерөнхийдөө одоо над болохоор манай монголчууд чи айгүй хүнснийх хавцаг хүнстэй шүү дээ. Тэгэхээр эмэгтэйчүүдэд тулгардаг асуудал нь юу гэхээр би дээл өмсөх үедээ нүрээ яаж бодох вэ те. Тэгэхээр өдөр тутмын бодлоо яг буддгаар бодчаар дээлэн дээр мөн арай бүдэгдээд идэх ч юм уу. Тим асуудал гардаг учраас бид нар үндэсний хувцсан дээр ерөнхийдөө яаж бодох вэ гэдэг талаар өнөөдөр бид танартай тайлбарлаж өгөх байгаа. Тэгээд манай моделийн маань сонгосон дээл улаан өнгөтэй учраас би нүдэндээ баг зэрэг хүч өгөөд нүдээ жоохон тод бодоод тэгээд нүдээ тод бодчихсан учраас уруулаа жоохон бүдэг ч юм уу. Тэгээд өнгийг ингэж цогцоолаад та бүхэнд ингэж бодлоо тайлбарлаад түргэж өгье. Тэгээд асуух зүйл байх юм бол асуугаарай. Манай модель маань комментиг нь уншаад надад асуух байгаа. Тэгээд би бодчих явцдаа чадхаараа та нартай хариулаад ярилцаад тэгээд явъя. За тэгээд бид хоёр болохоор нэвтрүүлэг эхлэхээс өмнө бэсээ ерөнхийдөө тавьчихсан байгаа. Суурэ тавьчихсан байгаа. Бэсээ арсыг жоохон өндлөг харагдуулахын тулд гэлцүүлэгчтэй бэс тавьсан байгаа. Тэрний дараа нь болохоор өөд аргач кремэ фаундейшн хэрэглэсэн байгаа. Тэгээ одоо яг юунаас эхэлж орох вэ гэхээр жоохон өөг баг зэрэг дараад гэрэл сүдрээс эхлээд бодолтонд орцгоё. За. Тэгээд та бүхэн маань мэдхгүй эсвэл сонирхсон асуухыг хүссэн зүйл байх юм бол комент хэсэг дээр асуугаарай. Тэгээд энэ өөд аргач маань болохоор би өмнөх дугаар дээр бас ашиглаж ирсэн шахамл хэлбэрийн өөд аргач байгаа. Тэгээд энэ өөд аргачийг бас гэрэлтүүлэгчийн гэрлийн орнд бас хэрглэж болохоор олон талын давуу чанартай энэ өөд аргач байгаа. Тэгээд энийг ашиглаад хамтдаа өөгөө дарцгаая. Өөгөө дарахтаа өөд аргачаа төрснийхэн дараа баг зэрэг хөнгөн маягаар тогшиж өгөхгүй бол ингээ хит ингээ дараад ячих юм бол тогших юм бол өөд аргач маань бүгд порлонд нь шингээд арчигдчих учраас тэрийг болгоомжлоо. Маш хөнгнөөр порлоноор шингээх зорилт маягаар л ингээ дараад өгөх баг. За тэгээд одоо ингээ ерөнхийдөө царай маань ингээ өөд аргачаа тавьцсан. Кремэ тавьчихсан. Нэг ийм байдалтай байна. Тэгээ одоо болохоор сүдрийг тавьчихъя. Тэгээ өмнөх удаа би болохоор өдөр тутмын бодлон дээр ерөөдөө яаж нэг ийм жоохон зуурын доо харагдуулах вэ гэж сүдэр тавьжсэн бол энэ удаадаа арай нэг Европ маягийн сүдэр гэх юм уу? Монголчууд, монгол бүсгүйчүүд айгүйх сонирхдаг тийм сүдэр байгаа. Тэгээ энийг яаж тавих вэ гэхээр чихний энэ ухрахаанаас энэ шананы ястны хооронд тавьж өгөх байгаа. Чихний дээд тхэс хамарны энэ үзүүр хоёрын уулзрын завсар би сүдрээ ингэж тавьж өгнө гэсэн үг. Тэгээд дараа нь шананы хайсгийг. Шууд. Нөгөө талаас яг адилхан. Тэгээд шанаагаа тавиад. Тэгээд дуу хэсэг дээрээ. Тэгээд хамар. Би аль болох баг хэмжээтэй харагдуулахыг хүссэн газраа сүдрээ тавьж өгөх байгаа. Тэгэхэд сүдрээ тавьсныхаа дараа порлоноороо тараагаад уусгаад өгөх байгаа. Энэ хэрглэж байгаа сүдэр маань нөө өмнө бас та бүхэн хэлжсэн стикийн хэлбэрийн сүдэр байгаа. Өдөр тутмын бодлолтод хэрэглэхэд аюулгүй тохиромжтой.
гадалтай үед жоохон бүдэгдүү гардаг. Яг мэрэгжлийн нүур бодолтын сүдэр өдөр тутмын бодолтонд ашиглая гэхээр хэтэрхий тод гараад байдаг аахгүй юу? Тийм учраас стикэлприйн сүдэр ашиглаад сүдрийг тавьж өглөө. Хүмүүс маань коммент бичиж байна. Одоохондоо бичиж эхлэхгүй юм. Асуух, тэгээд мэдхийг хүсэж байгаа юм байвал коммент хэсэгт бичиж үлдээгээрэй хүмүүсээ. Тэг манайхан бас лайв нэвтрүүлгийг цаашаа ширлээд өгөөрэй. Тэгээд олон хүмүүст хэрэгтэй мэдээллийг хүргэхийг хүсэж байгаа учраас найз нөхдөдтэй ч хүмүүсэл сонирхолтой нүүр бодох сонирхолтой эсвэл өөрийнхөө хэмжээнд нүүр бодож сурмаар байна гэж хүснэ. Найзуудтай хэлхийг хүсэх юм бол ширлээд өгөөрэй. За ерөнхийдөө ингээд сүдрийг тавьчихлаа. Тэгээд нүдээ будаад бүх бодолтой хийснийхаа дараа хуурайгаар хуурай сүдрийгээ бас өгөх учраас ерөнхийдөө стикерин хэлбэрийн сүдрийг багахан зэрэг ингээд тавьд өгчихлөө. За одоо яах вэ гэхээр би өмнө нь болохоор бодолтой ихтэй бүх юм будасныхаа дараа пудрийг тавьчихсан бол энэ удаад пудрийг тавиад бодолтой эхлэх байгаа. Тэгээд яагаад төрүүлээд пудрээ тавьж байгаа юм гэхээр пудр маань нөгөө нүрийн өөрх нь тослогийг ингээд барьчдаг. Тэгээд дээрэс нь ингээд хар одоо хар ч юм уу бараа өнгийн тэнээр нөгөө нэг бутхад доош унаад идэв шүү дээ, тий. Тэгэхээр крем тавьсныхаа дараа пудрээ хэрвээ нүрэн дээрээ тавьчих юм бол тэр унсан тэн маань арьсанд наалдаж өгдөггүй байгаа. Тийм учраас гүгөө тахад айгүй амар учраас эхлээд нь бүгдээрээ пудрээ тавиад бодолтой хэл. За, пудрыг тавьчихлаа. Одоо хөмсгөө бодож эхэллээ. Хөмсгөө бодгаас өмнө өмнөөс хэлжсэн тийм хүмсгөө заавал санах хэрэгтэйгаа. Крем болоод пудр суур тавьж явах явцад хүмсгний үсний цосор пудр орчдог учраас крем орчдог учраас хүмсгөө сайхан самнаж цэвэрлэж өгөөд тийм хүмсгөө бүтцгээ. Манай модул манай уу юм монголчууд хэрэгтэй учраас өнөөдрийн бодлыг зохиохоо. Модул нь ямар гоё цам зүмсөө ээ гинэ. Баярлалаа мараа. За хүмсгөө бодохдаа яг адилхан эхлээд нь зураас ар хүмсгнийхээ хэлбэрийг ерөнхийдөө аваад энтлийн хүмсгэн арайхан байна. Үгүй юм ингэж яах юм. Тэгээд дараа нь тэргээ гүйцэж хэлбэрээ авахдаа өмнө бид төр зөвхөн бөөрөн хийдэг хэлбэртэй хүмсэг төр зурчихсан байл бол баг зэрэг уултай хүмсэг зурая. Яг үл нүдний маань бодолт тод учраас нүднийхэн бодолтон дээр тохируулъя гэхээр хүмсгөө жоохон баг зэргийн уултай зурахыг шаардлага. Тэгээд уртлыг нь багсаа босгоод үстэй юм шиг зурж өгөх. Тэгээд
Тэгээд төрөний хүмсгөө санасна. Самаараа. Та тарахт. Багсаа босгожогоод өртөө юм шиг зурсан штэ. Тэгэхээр тэрнтэй яг адилхан самнахтаа энийгээ дээшээ. Хэлбэртэй самнаад хойшоо хөвтэй. Анука, анука бодгоо харуулаад бодож болох уу гинэ. Аль бодог хүмсгнийхөө бодгийг харуулах юм байна. Яг тэрийг тэрийгээ яаж бүтсэн бэ? Энийгээ яаж бүтсэн бэ гэд асуулах харуулах боломж. Тэгээд яг бүгдийн харуулъя гэхээр бас хүмсгнийхөө бодгийг харуулах. Хүмсгнийхэн бодгийг уу? Хүмсгнийхэн бодгийг би яг одоо гэх юм бол тэнээр бодож байгаа. Бурангийн тэнээр. Ер нь ямар нэгэн бодолтыг хийхдээ цаавал тэр хүний ашигласан материалыг харж бодно гэхгүйгээр надад гарын дор материал ямар байгаа билээ би энийг юунд ашиглаж болох вэ тэрийг өөрөө эхлээд байгаа зүйлэрээ туршиж үзсэн хамгийн дээр үү гэм шиг санагдсан. Тэгээд байгаа зүйлэрээ туршиж үзээд би гарандаа хөвшүүлээд ирэхээр би ямарч бүтээтгүнээр бодсон яг нэг бодолтой гаргаж чаддаг байгаа. Тэгэхгүй хүмүүс маань яг нөгөө нэг ямар бодлоор бодсон бэ? Ямар бодгаар бодсон бэ? Тэрний хаан бодгийг харууллаач гэхэд яг тэр бодгийн дэлгүрт очиж давдаг. Тэгээ нөгөө өөрө туршиж үзэх болохоор бодох гэхээр яг болдоггүй байхгүй юу? Тэгэхээр зарим хүмүүс нь бодгондоо алдаагаа өгдөг юм. Тим тохиолдол зөндөө гардаг учраас гард орох байгаа өөрт нь ямар бодлоо бодгнууд байгаа вэ? Тэрийг өөрийнх нь үнэн дээр сайн туршиж үзээрэй. А тас энэ татар юм жийл. Эрэгтэй хүн хөмсгөө яаж засаж сурах вэ? Бөөн зэрлэг гинэ. Эрэгтэй хүн ер нь зэрлэгээ цулгаацсан байхад ер нь айгүй цэвэрхэн харагддаг штеп. Нэгний цэвэрхэн харагддаг. Тэм учраас эрэгтэй хүмүүс нөгөө жоохон цулгаахад өвдөж мадгүй хэрвээ би өвдөлтийг тэсгүй гэх юм бол хөмсг хусдаг хусур байгаа. Хусаж болно. Аа миний зэрлэг арай хурдан ургаад байна. Надад өвдөлт хамаагүй гэх юм бол хөмсг цулгаагчаар хүнсгүүд цулгаач болгоогаа. За ингээд хүнсгөө бодсны хандараа ганцхан бор өнгөөр бодсон болохоор үснээсээ зарим хэсэг маань ялгараад зарим нь бор зарим нь хад ч юм уу зарим нь бүдэг харагдаад байгаах. Тэгэхээр тэр хэсгийгэ харандаагаар юм эсвэл харандаа байхгүй бол зүгээр энэ будсан бор өнгөрийнхөө арай тод өнгийн бороор нөхөд адилхан юм шиг харагдуулах болно. За тийм манай өгтөөд маань митийг хүссэн асуулт юм байгаа бол комент хэсэгт бичиж үлдээгээрэй гэж хэлмээр байна. Одоо нүднийхэн бодолтонд орцгоё. Нүдээ бодохдаа баг зэрэг тод бор өнгийг ерөнхийдөө яаж уусгаж жоохон смоки бололт гаргах вэ? Тэгээ бор өнгөн дээр смокиг гаргахын тулд аль өнгийг аль өнгөтэй хойлох вэ гэдгийг та бүхэнд харуулъя. Тэгэхээр хамгийн түрүүнд бүдэг орч хүмүүсэл оранж өнгөний холцтой өнгө гэдэг нь шүү дээ. Тиймэрхүү өнгөөр сүрийн тавьж өгөх нь шүү дээ. Өнгөөр сүрээ тавьж өгнө гэсэн үг. Энэ харагдаж байна. Үгүй ээ. Тэгээд тэгэлж.
Энэ хичээл сайн байна уу? Тэгээд нүдээ суйраа тавихдаа яаж тавих вэ гэхэд хүний энэ нүдний ухарханы яс гэж байгаа. Энэ яснаас доошо будна гэсэн үг. Энэ яснаасаа дээшээ гаргачих юм бол миний нүд маань бүр нэг байрлалаасаа өөрч юм уу тэгж харагдах учраас одоо яг ингээд энэ тонхож байгаа ч энэ яснаасаа доошо би ерөнхийдөө тэннэ тавина гэж ойлгох хэрэгтэй байгаа. Ингээс өөрөө тавьж өгчгөөд энэ тага яг адил өнгөөр доотлоо ябас яг адилхан суур тавьж өгөх хэрэгтэй байгаа. Доотлоо суур өнгөө битүү тавьсан учраас доотгоо ч гэсэн доод цохоо ч гэсэн битүү суур өнгөө тавьж өгнө гэсэн үг. Тэгээ үүний дараагаар саяны суур тавьсан багснаас арай жижигхэн багсаа сонгож аваад жижиг багсаараа бид нэг тавих вэ гэхээр арай тод суур өнгнөөс арай тод бор өнгөө ерөнхийдөө буусгаж тавих гэсэн үг байна. Төрөний суйртайгаа яг тавьсантайгаа адилхан төрнөөс өвлий алиг доошлуулад хоёр тэнэ хооронд нь багсаараа сайн уусгаж өгөөд гээд тавилаа. Нөгөө талаа бас яг адилхан. Яг энэ өнгөтэй адилхан тэнэрээ доод цохоо. Доод цохоо тавтаа бурууны хоёр хэсгийг. Бүр урдтал нь үртэл явуулахгүйгээр нүдний доод цохны бурууны хоёрыг нь бутаж өгнө гэсэн үг. За. Ингээ хоёр дахь өнгө тавьсан бол дараа саяны бороосо арай тод бороо. Хоёр дахь бороо тавьсны хасаа бас үл ялэг доод хэсэг доошо. Давхраа томс бол яг давхраа хэсгэл бодож чинь гэсэн. Яг давхраа та хэсэг. Багсараасаа самнаад усгаж өг. Нүдний хойд хэсэгтээ ерөнхийдөө тэнчин жоохон тод байх ёстой учраас хойд хэсэгтээ дахин
дахиад энэ тэнэсээ үйл хэлхийг нэмээд тодруллаа. Тэгээ би ингээд тодруулаад ингээд бодоод байхдаа энэ яснаасаа дэшээ гарахгүй байгааг та нар анзаарсан бах. Энэ яснаасаа л дэшээ гаргаж болохгүй шүү. Ингээ уусгаад өгчлөө. Тэгээ яг адилхан өнгөрөө тоод цохоо. Бас энэ л адил бодох аа. Энэ удаа тат өнгөрөө зөвхөн 3/1 хэсэг. Нүднийхээ төгсгөл хэсгийг л тодруул. За ингээ бодчих явцтамаа. Тат өнгийн тэн маань одоо шахацрлуугаа унсан үед гээд түрүүнд пудрыг тавьчихсан маань шүү. Тэгэхээр арьсан дээр налахгүй учраас өнгөөн дараад савнаад. За. Одоо тэнэ дахиад тодруулахаасаа өмнө юу өгөх вэ гэхээр контра уул нь хүмүүс чинь бүх тэнэ тавьж дуусаад дараа нь контра тавиад тэгээд сурмаа санаад нь шүү дээ. Тийм болохоор хэдүүлээ шууд сормон санаагаад сормон санаадсны дараа миний нүд яаж харагдчих вэ гэдгийг харж агаад тэнэ тодруулах юм уу контрол тавь. Тэгэхээр хамгийн түрүүнд бүгдээрээ сормон санаая. Тэгээд ерөнхийдөө наадмын юм бодолд очираас иш тийшээ гарахад сормос ер нь наас нь зүгээр аха өдөр тутмын бодолд нь яг сормос нь урттай юмс сормосоо наахгүйгээр зүгээр боддог ч гэсэн иймэрхүү жоохон тод бодолтын дээр сормос наахгүй бол нөгөө нэг нүд маань жоохон сүргүү харагдаад тэгээд сормос маань бодолтыг маань илүү ихээр сэргээж өгдөг баг. Гэтэл сормос наахтаа нөгөө нэг сормосоо сонгохдоо бүр гоёлын бодолтны дэргүүр сормос биш энгийн бодолтны ширхэн шингэн тийм сормосыг сонгож аваарэ. Сормосонда цавуугаа наасныхаа дараа 30-20 секунд хүлээх шаардлагатай байгаа. Цавуугаа хаттал. Тэгвэл цав нь яг нөгөө нэг төрөхсний дараа шингэн байгаа шүү дээ. Тэр үед нь наачаар дороо салчдаг байхгүй бацаад. Тэгээд бүр хацсан үед нь ахаар бас налдаггүй. Тэм чинь сая 20-30 секунд хүлээж байгаа. Цавуугаа айгу нэмнэн нааж өг юм тий. Тий. Зузаан ах тусам өөрийн чинь сормосон дээр налдаад тэгээ буцаад татагтахт нь татагдаад будалт маань арай бүхэр харагдаад идэв учраас сормуустан дээр цавуугаа нахтай айлуулах нэг нь нааж өгөөд тэгээ сормус ангинасны хандараа нүдээ шууд битгэнийгэрээ ийм чиглэлээр нэг 5-10 секунд хатаасны хандараа нүдэнэ. Тэгэхээр энэ сормосоо энэ талынхаа сормосыг наасны хандараа нөгөө талын сормосоо хатчих хооронд нь цавгаа нааж болох юм. Цагийг ашиглаад мөгийн хувьд өдөр тутмын бодолтой хийхэд цаг хичнээн зарцуулдаг бай. 30-аас 40 минут. Гэтэл яг удаан талтай л да. Хурдан бодё гэх юм бол нэг 10-аас 15 минутын хооронд. Гэвч
чи ерөөсөө сормос интернат гэж шин. Өдөр тутмын болтонд бол сормос наах шаардлагагүй те. Зарим эрэгтэй хүмүүс нөө эмэгтэй хүмүүсээ хүлээж авдаг. Нүрээ удаан бодлоо гэлтээд нь штэ. Харин тэр нь болохоор айлуулах хурдан бодох арга. Тэгэхээр би нэг бодол тайж байгаа та нөгөө хөөгөө давхар хийнэ гэдэг чинь цагийг ашиглаж байна гэсэн үг байхгүй юу? За манай октод сонирхсан байвал комментс бичээд үлдээгээрэй. Эн сармус маа. Зара хойш амаар талаа очраас дахиад бай. Нуугтмал давхраатай хүмүүсийн бодолд орохгүй юм уу гинэ? Ийг инх цэцэг. Та бүхэн дараа нь ямар бодол сурмаар энэ трийг санал айлэрээ тэгээд би чадах чинээр ирээд та нартаа зөвлөгөө өгөөд бодолтаа харуулъя. Тий. Гэтэл би бас өөрөө давхраатай ирнэ нүдэнийн гот давхраа алга болчихдог байхгүй юу? Нимгэн давхраа. Тий, нимгэн давхраа те. Тэгэхээр бас ийм хөө төрлөөр бодож болох байхаа гэж бодож. Тэ дараа дараагийн нэвтрүүлэгт ямар бодол үзмээр байгаа, ямар бодлын талаар сонирхмоор байгаагаа бичиж үлдээх юм бол бас дараагийн нэвтрүүлгүүдээр явуулах боломжтой байгаа. Мөн би тийм бодлын модель ялмаар байна гэсэн хүсэлт өгдөг айгүйх байгаа штэ тий. Тэгэх юм бол бас саналаа манай веб хуудсны мессенжер та бүхэн холбогдоорой. Тэгэх юм бол тантай эргэж холбогдоод модельор ч гэсэн хамтарч ажиллах боломж байгаа шүү. За ингээд 5-10 секунд сормосныхан цавг татж өгөх хэрэгтэй байна. За ингээд сормосоо маажгасан. Одоо хэдлээ юу их вэ гэхээр тэнэ тоторуулна. Ингээд түрүүнд тавьсан тод тэнэ маань ингээд сормос наачгаар ингээд нэхэд ерөнхийд бараг харагдахгүй гац. Тийм учраас жоох смок гэдэг бодолд учраас арай нэмгэн баг жижигхан багсаар тэнэ тодруул. Анка амра хурдан бодолд сурах гад сурмаар байгаа юм шиг байна. Яавал ер нь нүрэ хамгийн хурдан бодож болох вэ? 5 минут, 10 минутын дотор. 10 минутын дотор гэрээн тавил таны нүрэнд чинь аль хэсэг чинь хамгийн хөөрхөн таалагддаг вэ? Тэр хэсгийг үлдээгээд аль хэсгийгээ ерөнхийдөө би будгаар жоохон дарж гайгүй харагдулмаар байна. Тэрийг хамгийн түрүүнд бодох юм бол ерөнхийдөө хурдан бодож сурна гэсэн. Зарим хүмүүс айгүй хөргөн давхраатай бэлтгэрнүүдтэй хүмүүс эдэн штеп. Тэгээ арсан жоохон асуудалтай ч юм уу тийм байх юм бол арсан дээр анхаарал өгөхөд нүдээ бараг бодгойсэн ч нүд нь өөрийг нь шимждэг учраас. За бархас толон гэдэг хүн нүгдмал давхраатай бодлыг бодлтыг дараа нь сурмаар байна гэсэн байна. Би дараа нь нүгдмал давхраатай хүн болох. Тэгэж байдаг. Нүгдмал давхраатай хүн олохоос гадна нүгдмэл давхраа чинь бараг л давхрааг нүдтэй адилхан бодолд хэлийг нээх гэсэн үг. Давхрааг нүгдмэл давхраа гэдэг чинь давхраатай юм хэрнээ нүдэнийхээс давхрааг гэсэн үг үсттэй тий. Тэгэхээр давхрааг хүний нүдэнд ямар бодолд ивэ тэр болго нээх хийж болно гэсэн үг. Дараа нь би давхрааг хэрнээ жоохон хүлцэн нүдтэй хүмүүс ерөнхийдөө нүрээ яаж бодох вэ гэдэг бодолтыг бас үзүүлнэ. Өөрө давхраг болохоро. Тэгээд төрөний бороор тавьсан хэсэг дээр бүр бар борооныг борооныг нэ бүр бар борыг агаа бүр баран борыг харин саарлалт өнгөтэй хойлоо. Нихан давхраа хэсэг дээр.
Тэгээд баг зэрэг үйл ажиллагаа руу гарсан юм. Хүн томодор юм уус бол гарынхаа өндгөр хөнгөн дараад очиж өгч бол. За тэгээд яг хөнгөрөө мөнгөдлөх нь дооцох. Хитөө тэн ингэжлээ одоо. Тэн маань юу? Тэн ма тамилт маань юу гэдэг дуусчихсан. Одоо бүгдээрээ үл хэлэг нүдэ чимж өгөх юм бол сагаа ашиглая. Нөгөө миний ганц хаштай саа. Яг хэрэггүй. Саа бол яг болохгүй те. Бийж болохгүй. Бийж болохгүй. Нүдэ дэш. Сагаа тавихдаа нүдний хаяг урслын хэсгээр тавих юм бол таны нүд илүү цоглог юу гэмдээ ирч хүчтэй тийм харагддаг. Бас илүү урт харагддаг юм шүү. Тэр чинь нөгөө нэг нүдээ урт харагдуулах чинь теннэс ахгүй зарим хүмүүс мэдхгүйгээр нөгөө нэг нүднийхээ бараа өнгийн тэнийгээ доотлын зохиолд битүү тавиад эсвэл доотлын зохиолд тэр чигт ингээд харилцуулчих юм бол нүд мань бүгнхэ харагддаг. Тэгээд доотлын зохиныхаа нүднийхээ 3-ны 2-оос хойш хэсгийг харлуулад урагшаа жоохон цайруулах юм бол ерөнхийдөө миний нүд жоохон урт харагдана, байгаагаас урт харагдана гэж ойлгож байна. Хамтдаа гэрэл тавиад гэрлээ тавихтаа нүднийхаа зөвхөн урт хэсэгтээ тавиад энэ тань урт хэсэгтээ тавиад хойшоо бортоогоо холбож өгнө. Бүтээгдэхүүн нь бас харуулаарай гэдэг гэрэл маань болохоор хуурай гэрэл байгаа. Харагдаж байна уу? Яаж харуулах вэ? И хуурай гэрэл. Тооны молыг ингэж. Тэгээд нүд хэсэгтээ тавьсан юм чинь өмсг хэсэгт. Өмсгнийхөө хаалт хэсэгт. Гэрэл юм уу? Хас тулам хэрэгтэй зүйл зааж байгаад баярлалаа гинэ танд ч ихсэн баярлалаа. Үр асуух зүйл байл бичээрэй. За, гэрлээ тавьсны дараа контрол тавина. Тэгээ контрол тавихдаа яаж тавих вэ гэхээр бид нар нөгөө сормос санаацсан шүү дээ. Тэгээ сормос наахаас өмнө контрол тавьчихаар нөгөө нэг сормос наахаар контрол маань далтлагдаад идэх байхгүй юу? Тэгм учраас сормосоо наацсан байгаа дээрээ контрол зөвхөн төгсгөл хэсэг энэ одоо зурж өгнө гэсэн юмс нүдэ бүтнээр нь болохгүй ба. Тэгээд контур тавихдаа их зингээ харж агаад нүдэнийгээ татуулаа. Тэгшин харахад миний контур ер нь ямархуу харагдвал зүгээр ээ гэд ингээд хэлбэрийг авчдаг байхгүй юу? Зураад тэгээд тэрийг нүдэн анхны хандараа гүцээгээ зурж бол. Ингээд хоёр нүдээ харахаар контур тавьсан нүд контур тавиг нүд хоёр маад ялгаатай харагдчихаг. Тэгэд контур хэрвээ ингэж тавих юм бол хамаагүй амаргаад бид нар сормос нахаас өмнө контур зурх гаалж хайрын тэгээдэг. Наасны дараа контур зурх юм бол танд өөрт ч чаа хамаагүй амаргаа.
За ингээд гандаа тавьчихлаа. Одоо яах вэ гэхээр бид нар нөгөө нэг контро тавилгүйгээр шууд бор тэмдэн дээр сормын санаачсан штеп. Тэгэхээр нүднийхээ энэ нулимсний сүгийг бүлж харлуулж харагдуулахгүй бол энэ хоёрын маань зайнд нь завсарт нь цагаан харагдаад тэгээ контро дутуу тавьсан юм шиг харагдаад идэх байхгүй. Тийм учраас бүгдээрээ энэ сормос өөрийнхөө нулимсныхаа сүгийг харлуулж өгнө гэсэн. Тааш өгдөг рүү орт. Одоо яах вэ гэхээр сормосоо нөгөө нэг химэл сормос наачаар миний сормос доош ургалттай химэл сормос нь маань дэргүүр учраас энэ хоёр маань салж харагдаад байгаа. Тэгэхээр энэ хоёрыг яаж нийлүүлэх вэ гэхээр сормосоо будаад дараа нь хавчиж энэ хоёрыг арай натурал нэг сормостой харагдуулна гэсэн. Өөр юм харагдах гэсэн. Доош өгдөггүй. Тэгээд сормосныхаа будгаар ингэж өөрийнхөө сормосыг будчихад зарим хүмүүс нь шууд өндгөөрө барьчдаг байхгүй юу? Хэрвээ би өндгөөрө бармаггүй наа гэх юм бол хүмүүсийг сармаст дэргэлгэхч байдаг шүү дээ. Тэрүүгээрээ энэ буцсны хандараа авчаад өгчих. Тэгэхээр энэ хоёр чинь хоорондоо халтнаа гэсэн үг. Нөгөө талаас дэлхийн сормосоо бодчихсан юм чи мөн адил доотлын сормосоо ч гэсэн бүгдийг нь бодож өгөх шаардлагатай байгаа. Тэж харчихъя. Жохон самнах маягаар. Доотлын сормосоо бодож өгөөд. Нөгөө талаас адил. За ингэж сурмын сабадаа хөчгөлөө. Тэгэхээр сурмын бодгийнх нь наалц хэсэг мөсөл тэмийнхэн мөс хэсгийг хүн томотор. За ерөнхийдөө ингээд нүдний маань бодолт маань дуусч байгаа. Тэгээд дуусахаасаа өмнө тэгэхээр ихнийм ба бас ойлгомжтой цааш өгч байгаад баярлалаа гинэ ундрал батлаг баярлалаа. Төрөнд бид нар нэг нүдний хавьд хэсэгт саа тавьсан шүү дээ тий. Тэгээд тэр маань болохоор шахмал хэлбэрийн саа байсан байхгүй юу? Тэгээд өдөр тутмын бодолтонд хэрэглэхэд ерөнхийдөө зүгээр. Тэгээд иймэрхүү тод бодолтон дээрх юм бол ийм шингийн хэлбэрийн түрхтэг санууд байдаг хэвгүй. Тэгэхээр тийм санаас аваад нүднийхаа урд зүүхэн урд хэсэгтээ ингээд тодруулж өгөх юм бол нүд маань илүү тодроод өгч байна гэсэн. Урдлын хэсэг нь цагаараад наранх хараг гэлцээд тэгээд чаанаас авах боломжтой бас мэдхгүй өгтөөд бас. Энэ бүтээгт хүмүүс болохоор мишагийн ийм контрол хэлбэрийн контрол хэлбэрийн ин сабага. Энэ хоёр төрөл, нэг нь болохоор мөнгөлөг, нэг нь алтлаг. Ийм хоёр сонголттой байгаа шүү. За. Ингээд ерөнхийдөө нүдний манд бодолт дуслаа. Одоо яах вэ гэхээр хацар өнгөлтөөс өмнө түрүүн бид нар нөгөө гэрэл сүлжээ айгуу баг хэмжээтэйгээр эстэг хэлбэрээр бүтгэн тавьд орхисон штеп. Тийм учраас одоо хэдвүлээ арай тод өнгөөр хоорой сүлжээ дахиад нэг тодруулаад өгье. Тэгэхээр
гэхээр яг түрүүний сүдэр тавьсан хэсэг дээр хуурай сүдрээрээ багсаараа үйл ялыг тодруулаад өгнө гэсэн. Ингээд тавьчихсан чинь хамраас муу адил бид нар жоохон хөлөөлөг тодруулах хэрэгтэй байгаа. Ерөнхийдөө нүүрний хамгийн төв төвийг чи хамар гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр хамар нарийнхан өндөр харагдчихж миний царай арай зүү төрхт харагдана гэсэн үг байна. Хамраа болохоор хамрынхаа зориултын бүтгэн багс аваад хүмсгнөөсөө уусалттай нүдний хөнхөрлөв. Гадны тишийн уусалттай багсараа дарааж өг. Цэцэг үлцээ цэнт ч мундаг чадвартай охин шүү. Хүмүүс тасархай бодно гэж хинэ. Баярлалаа. Дараа нь боломж гарлаас хүмүүсний талаар чадах идэх мэдээлэл өргөнө. Одоо хүмүүсний сургалтанд сууж байгаа тийм. Тийм би мейкап параа төгсчихсэн. Одоо хүмсараа сурж байгаа тийм. Хүмүүс бас аюу санахалтай. За хамрын дээр сүдэр тавьчихсан тавьчихсан чинь мэдээж гэрлээ тавих байгаа. Тэгээ гэрлээ төрөний ашигласан мишагийн нутаг гэрлээрээ зөвхөн үзүүр хэсэгтээ тавиад тий хэсэг дээр. Нүрний тий хэсэг гэж ярьдээ шүү дээ хүмүүс мэдлий. Ингээд тий байхгүй юу? Тэгэхээр зөвхөн тухныхаа дээд хэсэгт болон хамрынхаа үзүүр дээр би гэрлээ тавиад өчгөлөө. Тэгээд бас дараагийн нэвтрүүлгүүдээр модельор оролцох хүсэлтэй хүмүүстээ ил бас холбогдоорой, коммент хэсэгт бас бичиж үлдээгээрэй гэвэл бид нэр тантай иргэд холбогдох болно. Тэгээд бас дараагийн нэвтрүүлэгт ямар бодолт үцхийг хүсэж байгаа тий сурахыг хүсэж байгаагаа бас бичиж үлдээвэл дараагийн нэвтрүүлэгт бас бодож үзүүлэх үү. Үзүүлье. Тэгээд хацраад байхдаа тэр нь бидний сүдрийг ингэж тавьсан шүү дээ. Чихнийхэн дэс хамрынхаа энэ хоёр хонд сүдэр тавьсан бол хацар өнгөлөгч яаж тавих вэ гэхээр энийхээ үл ялээ дээр зайн дээр нь яг адилхан уусгалттайгаар тавьж өгөх байгаа. Жохон урагшаа хацар руугаа оруулах хацар өнгөлөгч маань илүү гоё харагддаг байгаа. Гэтэл хацар өнгөлөх зөндөө олон арга байгаа тийм. Ямар бодлон дээр би өнөөдөр ямар бодлт хийж байгаа вэ? Тэрнээс шалтгаалаад миний хацар өнгөлөлт өөр болно гэсэн үг байгаа. Тэгээ өнөөдрийн бодлолт маань нүд маань жоохон тод. Ерөнхийдөө нүдэндээ хүч өгсөн бодлолт болохоор хацраа яг адилхан сүдэрт байгаа адилхан тавьж өгч байгаа. Тэгвэл энэ нүд ийм нүдний бодлолт хийчихэд нүний төрөний өмнө дугаар дээр заас өдөрт тохиолд өхөрдөм ин яхаар нүдний маань бодлолт хацар өнгөлт хоёр маань зохицохгүй учраас би ямар бодлолт хийж гинэ. Тэрнээс ашиглаад хацар өнгөлт нөр байгаа. За тэгээд одоо уруула бодох хүлцмээ. Тэгээд зарим хүмүүслэхэн нэг улаан өнгийн хувц өмсгөрөө шууд улаан өнгөөр уруула боддог штеп. Тэгэхээр би заавал улаан өнгийн хувц өмсөнгөд уруула улаанаар бодох шаардлагагүй. Би нүдэндээ тод хүч хүчгэрсэн учраас уруула арай бүдгээр бодъя гэж болов. Тэгвэл нүдэд тод бодчихад уруула бас тод бодхоор хоёул амар хурц харагдаад тэгээд зогцдгүй учраас Эгийн инх цэцэг модельор би оролцъё. Оролцмаар байна гинэ. Та бидэнд холбогдох дугаараа утасныхаа дугаарыг үлдээгээрэй. Биний бэж өнгөтэй хэрнээ. Жохон ягаан туяатай холсон хоёр уруулын бүдгийг холоод хамтдаа уруула бодъё. Яг нэмгэн уруултаа хүмүүс байх юм бол нэмгэн уруултаа хүмүүс уруула тод өнгөөр бодох юм бол уруул нараа тодорч харагдаад гоё цогтөг байхгүй юу? Тэгэд одоо манай модель шиг юм зузаа уруултаа хүмүүс болохоор уруула тод бодох тусам арай юм ахмаг оор сууж харагддаг. Тэм учраас ерөнхийдөө зузаа уруултаа хүмүүс уруула бүдэг өнгөөр бодвол надад илүү гоё санагддаг.
Ээгийн энэ хэсэг Монголоос холбогдож байгаа юм байна. Бид нэр Солонгост нэвтрүүлгээ явуулж байгаа. Тий. Та Солонгост Монголд очих юм байна. Тий. Тантай заавал холбогдно. Монголд наадмлах гээд настр орчихсан гоё юм. За ингээд оруулаа бүдүг өнгөө бодцсон учраас жоохон өнгөлөгч хэрэглэе. Ингээд оруулаа бүдэг маа ерөнхийдөө дуусчнаа. Тэгээд бодлоо дууссан юм чинь одоо харъя. Аль хэсэгт би ингээд миний дахиж ингээд өөрчлөлт засмаар зүйл юу байна гэд хараад тэгэхээр одоо ингээд харахаар хацар хөнгөлөгч маань үл ялэг бүдгэн болчихсон учраас хэдүүлээ хацраа дахиад нэг тодтож өгье. Хөнгөлөгч төрөнд болохоор арай бүдэг оранж орсон бол энэ удаад тад оранжтай холиод арай тад болгоё. Гана Ганбаатар та бидэнд холбогдох дугаараа үлдэн үү? Тийм тэгээ 5 дахь өдөр болгоны 8 цагаас манай beauty lab маань эхэлдэг байгаа. Тэгээд холбогдох дугаараа коммент хэсгээр биш манай нэвтрүүлгийн маань хаяг руу мессежээр тайлбарлаарай. Тэгээ асуух зүйл бас байвал дараагийн нэвтрүүлэгт ямар бодолд сонирхож ийн эсвэл би модельер орё эсвэл тэм нэмний талаар тайлбарлаж өгөөч гэсэн хүсэлт байх юм бол мессеж хэсгээр та нар бидэнтэй холбогдорой. Бид нар аль болох чадах ядхаараа танд хариу өгөөд чадах ядхаараа нэвтрүүлгийг бэлдэж та бүхэндээ хүргэх болно. За би одоо өөрийгөө яг ямар болсон байгааг харааг байна. Модель маань ерөнхийдөө одоо талант хараг оролт ер нь миний бодолт маань дуусчихлаа да. Тэгээд тэгээд юу модель маань бодолтаа шалгаад тэгээд та бүхэн маань дахиж нэвтрүүлгээ дуусгахаас өмнө та бүхэндээ дахиад цахим хуудасаа дахиад танилцуулъя. Манай вебсайт www.nd1.radio.com, Facebook хаяг маань Mongolia Diaspora, Facebook хуудас маань Mongolian Diaspora Internet Radio Station. Имейл хаяг маань nd1radio@nmr.com, YouTube хаяг маань nd1radio гэсэн хаягтай байгаа шүү. За. Маш гоё болсон байна. Тэгээд зүмөрөө ингээд наадмын хавьер наадмаараа Монгол гоё, Монгол дээлэрээ гоёо. Тэгээд бас энэ хөө бодолтой нүрэ гоё бо. Бодаа тэгээд гойцгоогоорой гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд дараагийн нэвтрүүлэгт бодлогыг хүссэн бодолт олон тэгээд модельер оролцохыг хүссэн байвал манай нэвтрүүлгийн Facebook хаяглуу мессеж хийж өгөөрэй гэж хэлмээр байна. Тэгээд дахиад нэг танилцуулахад манай өнөөдрийн нэвтрүүлэгтэй хамтран ажилласан True Zaim байгууллага маань байгаа. Тэгээд та бүхэн маань энэ байгууллагын талаарх бүтээгдэхүүнийг сонирхоод би ерөнхийдөө энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглэмээр байна. Үнэн хідвээ, хаанаас авах вэ гэсэн асуух зүйл байх юм бол мессеж хэсгээр та мессеж чийд холбогдоод асуух боломжтой байгаа шүү. Тэгээд бүгдээ True Zaim
бүр битэл түүнийг би ингээд сонирхож байгаа юм аа. Би та мессеж чих юм бол бид нэ танд тайлбарлаад хэлээд өгөх байгаа. За. За тэгээд ерөнхийдөө бодлолт маань дууссан. Итгүүлгээ ингээд өндөрлөө. Тэгээд бүгд сайхан наадцгаагаарэ. Монгол бүсгүй чид маань бүгд гоё дэлэн өмсөд гоёд бүгд нүрээ өөртөө хүн цавл мөнгө өгч зал гарахгүйгээр гарын доорх материалаа өөрийнхөө чадрыг ашиглаад бүгдээрээ тэгээд сайхан наадцгаагаарэ. Тэгээд дараа 7 оны дугаараараа эргэж олцгаая. Баярлалаа.